Улс орны хөгжил дэвшил иргэн хүнтэй зайлшгүй холбоотой байдаг. Манай улсад нийгэмдээ чухал байр суурьтай, боловсралтай, манлайлагч олон залуучууд байдаг. Тэгвэл хүчрхэг эмэгтэй нэвтрүүлэг ажил үйлсээрээ олонний талархлыг хүлээж амжилтаар дүүрэн яваа нэг эмэгтэйг өнөөдөр онцлоо. Түүнийг Батуйгийн зол заяа гэдэг. Тэгэхээр өөрчлөлтийн төлөөх залуу эмэгтэйчүүд гэдэг төрийн бас байгууллага анх клуб одоо заг залуу эмэгтэйчүүд ингээ сонирхлоороо нэгдсэн клуб байсан. Тэгээ өнөөдөр 3 жил хагас өнгөрсөн байна. Тэгээд 60 одоо идэвхтэй гишүүнтэй өөр одоо сошиал медиа болон бусад өөр олон иргэний нийгмийн дэмжигч олон хүмүүстэй. Тэгээ зөвхөн залуу эмэгтэйчүүд биш залуу эрэгтэйчүүд оролцсон тийм төрийн бас байгууллага болсон. Тэгээд хүмүүс ихэнхдээ яг зөвхөн эмэгтэйчүүдийн эрхийн талаар гендер гэдэг тэгж ойлгодог бол эмэгтэй эрэгтэй бүх хүмүүст хүйсээс өөр шалтгаалan ялгарлан гадуурхдахгүй байх тухай агуулгыг түгээдэг. Тэгэд яг бид нар маш олон одоо сонирхолтой үйл ажиллагаа залуучуудад хандан хийдэг. Тэр дундаа бидний бас хамгийн том хийсэн нэг сонирхолтой үйл ажиллагаа бол Америкийн зохиолч Ивенслерийн жүжигийг тавьж ирсэн. Энэ жүжиг нь бол дэлхийд даяар охид эмэгтэйчүүдийн эсрэг хүчирхийлэлтэд тэмцэх юм аян өрнүүлдэг. Тэр аяны хүрээнд бүгдээрээ одоо Америкийн зохиолчийн тэр vagina monologue буюу монголоор одоо их сонирхолтой нэртэй өтрэний хүүрнэл гэсэн энэ жүжигийг тоглоод тэр жүжигээс олсон бүх хандваа хүчирхийллийн эсрэг үндэсний одоо үйл ажиллагаанд зориулдаг. Бид нар бол зөвхөн сайн дураараа өөртөө 0-оос эхлээд нийт 26 сая 800 мянган төгрөг хүчирхийллийн эсрэг үйл ажиллагаанд хандуулсан. Энэ донд хүчирхийллийн эсрэг үндэсний төвтэй өөр хүчирхийллийн эсрэг ажиллаж байгаа төрийн бас агуулгуудад хандуулсан. Тэгэхээр энэ бол одоо маш чухал үр дүн гэж бид нар үздэг. Яагаад гэвэл дотоодын ийм байгууллагууд маань ихэнхдээ манайх бол гадны байгууллагаас ихэнхдээ гадны доноруудаас санхүүжилт авдаг бол яг өөртөө дотоодоос залуучууд өөртөө одоо санаачлаад бий болгоод тэгээд ийм хүчирхийллийн эсрэг үйл ажиллагаанд тэр цума байгууллах хандуулсан их чухал. Хувийн төвшөнд өөрчлөлтүүдийг маш олон сургалт чадваржуулах үйл ажиллагаа явуулдаг сонирхолтой. Дээр нь нийгмийн төвшөнтэй иргэний нийгэм олон нийт рүү энэ сонирхолтой байдлаар энэ мессежүүдийг хүргэхийг зорддог. Цаашлаад бодлогын төвшөнд гендер суурилсан хүчирхийлэл болон гэр бүлийн хүчирхийллийн эсрэг хууль тэр нөлөөлөлд хамтран ажилладаг. Одоо тодорхой улсын хурлын гишүүд одоо бодлого боловсруулагчтай хамтран ажиллаж байгаа. Тэгэхээр энэ маань өөрөө өөрчлөлт маань маш олон төвшөнд л явагдаж байгаа. Гэхдээ бидний магадгүй оюун санааны өөрчлөлтийг зорддог учраас одоо юу гэдэг чинь тэдэн хүн хувцастай болоод тэдэн хүн гэрээр хангагдсан гэж хэлэх бол боломжгүй. Тэгвэл өнөөдөр энэ ямар ч байсан энэ 3 жилийн хугацаанд маш олон эрэгтэйчүүд эмэгтэйчүүд бол бид нар хүйсээсээ шалтгаалan би бол ямар нэгэн байдлаар дорой биш сул биш дээр нь би хин нэгнийг хүйсээс шалтгаалan ялгуурлан гадуурх ёсгүй гэсэн үзэл хандлага ямар нэгэн байдлаар хүчирхийлэл үйлдэх ёсгүй гэсэн үзэл хандлагыг бол бас олон залуучуудад суулгасан л гэж бид нар итгэж найдаж байна тий. Өөрчлөлтийн төлөөх залуу эмэгтэйчүүд төрийн бас байгууллага нь өнгөрсөн 2013 онд миний богино үпэг арга хэмжээг зохион байгуулсан нь олонний анхаарлыг ихэд татсан. Анх удаа зохион байгуулсан энэ арга хэмжээнд бидний нийгэмд ярилцах сэдв анхаарал хандуулах ёстой асуудал болгож чадсанараа ач холбогдолтой болсон гэдгийг тэрээр онцлоо. Гэхдээ эмэгтэйчүүдийг ямар нэгэн бараа бүтээгдэхүүнтэй ижил болгодог. Тэгээ миний богино үпэг гэдэг бас л нөгөө нэг хүний эрхийн юмыг зүгээр нэг гудамжинд халдлага үлдэж болохгүй гэж хэлэхэд хурал хийж болно, хэвлэлийн баг хурал хийж болно тий. Тэгээ арай өөрөөр хүндээ гэж бодсон. Тэгээд олон улсад бас болдог арга хэмжээ. Энэ болохоор ерөөсөө охид эмэгтэйчүүдийн эсрэг гудамжинд үлдэж байгаа бэлгийн халдлага, ямар нэгэн халдлагын эсрэг. Тэгээ юу гэдэг чи энэ ингээл хамгийн хөнгөн хэлбэр нь ихэд ингээл янз бүрээр дууддаг ч юм уу те эсвэл ингээд хормой хотын сөхдөг ч юм уу те хамгийн хүнд хэлбэрээр ихэд гуйн одоо преткер зүссэн ч байд юм уу те эсвэл ингээд ус цацаад өнгөрсөн ч байдаг юм уу те эсвэл ингээд бүр юбгийн доош шовтаад гүйтсэн байх нөгөө ингээд татах боломжгүй болоо те юм хом бариад сүнх мөх бариад явж яхад гих мэтчлэн маш олон төрлөөр те тэгээ бид нар уулзалт хийж 85 эмэгтэй байсан 85 эмэгтэйгээс ямар нэгэн байдлаар гудамжны халдлагад өртөж үзээгүй эмэгтэй нөхөд байхгүй байгаа байхгүй түрөө нөх хүйсийн дайм биш гэдэг байгаа шүү дээ эрэгтэйчүүд бүгд ийм муухай гэсэн юм яриаг байхгүй гудамжны халдлага хийж байгаа энийг зөв гэж бодож байгаа энийг нөгөө хүн таалагддаггүй гэдгийг мэдэхгүй байгаа цөөхөн эрэгтэйчүүд эсвэл залуучууд байгаа. Мэдээж бусад эрэгтэйчүүд мэдээж хүний хувийн орон зайг хүндэлдэг учраас тэр бусад эрэгтэйчүүд тийм тохиолдлыг хараад боль гэж хэлдэг байгаасаа гэж тий. Тэгээд дээр нь үнэхээр ирээдүйд охиноо хайртай эмэгтэйгээ гудамжинд явж байхад хэн нэгэд танихгүй хүн дуртай газар нь хүрээд дуртайгаараа доромжлоосоо гэж хүсэхгүй бол эрэгтэйчүүд ч гэсэн энд нэгдэх хэрэгтэй. Хүн бүрийн
Хүний эрхэм чанарыг бий болгох, тэр дундаа залуу эмэгтэйчүүдийг хөгжүүлэх, түүгээрээ дамжуулан хүний эрх чөлөө, гендрийн эрх тэгш байдал, ардчлалын үнэт зүйлсийг дэвлэх, өөрчлөлтийн төлөө идэвхтэй нөлөө үзүүлэх бол тус байгууллагын эрхэм зорилго гэж хэлж болно. Олоолаа оролцож байгаа учраас арай олон хүнд үрдэг те. Тэгээс ганцхан дарга байгаа л тэр хүн л ганцаараа юм хийх гээл тэр хүн алдар нэр төрөх гээд байгаа гэхээсээ илүү олоолаа тэгээд тэр олоолаа байгаа хүн чинь олон хүн төрнө, олон хүнд өөрчлөлт бий болно. Тэр утгаараа олон хүнд бас чадварчих боломжийг олгоно. Ямар нэгэн төсөл хэрэгжүүлэлээ гэхэд зөвхөн ерөнхий зохицуулагчдад би ганцаараа хэрэгжүүлээд байх биш. Бүгдээрээ ээлж төслийн зохицуулагч болж бие биенээ хамтарч ажиллаж те чадварчих, туршлагачих. Тэр зүйл бидний хувьд айгүй чухал. Зорилготой, мөрөөдөлтөй хийж бүтээхийн хүслээр живэрлэгдэж амжилттай яваа оюунлаг хүн бол хүчрхэг эмэгтэй байж чадна. Түүний хувьд өөрчлөлтийг өөрөөсөө эхлүүлж өнөөдөр ч бас бусдад өөрчлөлтийг ярьсаар байгаа юм. Эмэгтэйчүүдийг хүлээн зөвшөөрөх төвшөнд ярихдаа энэ ухаантай эмэгтэй, энэ боловсралтай эмэгтэй, энэ чадaltaй эмэгтэй гэж дандаа жишээ авсараад ингэж битээ ав гэж байгаа байхгүй. Яагаад гэвэл боловсралгүй байж болно те. Эсвэл мэдлэггүй байж болно. Зүгээр л хүн байгаахын хувьд хүндлэгдэх тухай те. Тэгээд нэлээд чухал үг сүүлд уншсан тэр их надад их таалагдаад байгаа те. Чи миний эрх чөлөөний төлөө тэмцэх хэрэггүй, харин би эрх чөлөөнийхөө төлөө тэмцэхэд минь хажууд минь байж туслаарай гэх те. Тэгэхээр зөвхөн нэг лидер байгаад байх биш, хүн болгон тэр өөрийнхөө хүчрхэг байдлыг гаргахын тулд туслах нь одоо бидний хувьд хамгийн чухал гэж боддог иргэний нийгмийн хувьд те. Өөрийнхөө байхаас битээ байгаарай те. Гэтэ өөрийнхөө байна гэдэг нь зүгээр яг одоогийнхыг заавал ойлгох юм уу гэдэг нь сонголт. Өөрийгөө нэг бүтээх, би хин юм бэ? Би юунд дуртай юм бэ? Боловсрал бол эрдэнэс харин хөдөлмөр түүний түлхүүрнэ гэдэг. Тэгвэл хөдөлмөр хичээл зүтгэлгүйгээр амжилтанд хүрэхгүй шүү дээ. Түүний хувьд үргэлж суралцаж боловсрч байхыг эрхэмдэг нэгэ. Амжилт гэж юу вэ гэдгсэн чинь дуртай, дурлсан тэр зорьсон зүйлээ хийж явах явцад дагаж л ирдэг зүйл гэж байгаа байхгүй. Тэгэхээр дуртай зүйлээ их чухал те. Ерөнхийдөө чи юунд дуртай вэ? Тэрнээс биш аав ээжийн сонгосон зам юм уу те. Тэрийг хийвэл хичнээн магадгүй тэр чухал мэрэгжил, ховор мэрэгжил байсан ч гэсэн чи тэрэнд дурлаагүй бол, чи тэрэнд бүтэн шатаагүй бол амжилт олох нь ихэнх тохиолдолд бас бага. Яг уу зарим тохиолдолд мэдээж олно. Харин дуртай зүйлээ хийж яхад тэр мэрэгчлэлээр магадгүй хичнээн 100 хүн өрсөлдөгч байж магадгүй. Тэгтээ чи тэрэнд үнэхээр дурлсан бол чи амжилт үзүүлнэ гэд энэ бол үнэхээр чухал санагчаа. Ихэнхдээ тэгээд мөнгө ч юм уу энэ мэрэгжил мөнгө их олтын гэд тэгээд явбал зөвхөн тэр маань өөрөө хол явахгүй удаан хугацааны дээр нь хөгжих боломж бага дургүй ажиллаа хийгээд сунагдчих өөрөө их нэг төрлийн бас өөрийгөө зовоож байгаа хэлбэрч тий. Тэгэхээр ерөөсөө амжилт мөнгө гэдэг бол ерөөсөө дуртай зүйлээ хамгийн сайнараа хийж яхад дагаж ирдэг зүйл гэдэг үг л. Тэгэхээр ер нь critical creative and analytical гэж байгаа. Тэгэхээр ямар вэ гэхээр бүтээлч тэгээд шүүмжилт сэтгэлгээг агуулсан. Шүүмжилт гэдэг маань одоо шүүмжилж чичлэх гэхээсээ илүү энэ яагаад ингэж байна гэж асуулт тавьдаг те. Энэ зүйлийг ямар нэг зүйлийг сонсоод энэ үнэн үү худлаа юу гэж шалгаж өөртөө тэгж чаддаг чадвар. Дээр нь дүн шинжилгээ их чадвар. Энэ ямар нэг зүйлийг хүлээж аваад зүгээр энэ ингэдэм байх биш. Тэр түрүүний шүүж хүлээж авснараа дүн шинжилгээ хийгээд энэ бол юм байна гэж юмсыг холбож ойлгож логик тэр илүү чадруудыг бий болгосон боловсрал илүү одоо үр дүнтэй илүү холын одоо бидэрт ач тустай л гэсэн үг л дээ. Улс орныхоо түүхийг хамтдаа бүтээлцэж, дөрөв харшуулн нэгэн зүгт зоримог тууштай алхаж яваа бүсгүйчүүд хорхон байдаг үзье. Тэгвэл энэ бүсгүйчүүдийн төлөөл болсон түүний ирээдүйн зорилго мөрөөдөл нь дуусчихгүй. Учир нь залуу хүний сэтгэл зүрх нь хийж бүтээхийн хүсэл тэмүүлэлээр дүүрэн байх ёстой гэж хэлж байлаа. Өнөөдрийн нөгөө нэг төлөвсөн ажил чинь энэ үзэсгэлэн гэрж үзэхээс аахгүй. Тэгээ юугаар онцлогтой ингэвэл энэ нөө залуучууд яг хүүхдүүд нөө авилгын эсрэг юу гэж бодож байгаа тий. Авилга ч юм уу нийгмийн ямар нэг асуудлыг шийдэх нь зөвхөн төрийн ч юм уу эсвэл зөвхөн нэг иргэн төрийн бас агуулгын ажил биш хүмүүс өөрсдөө оролцоод тэгээд харин сонирхолтой санагдчихсэн залуучууд юм уу хүүхдүүд өөрсдөө юу төсөөлж байгаа гэдэг нь.
Тэгэл тэр чинь бас амар шин санаад гардаг. Тэгээд айгүй сонирхолтой нэг дэлхийн залуучуудын авилгын эсрэг сүлжээ гэж байдаг аахгүй. Тэрний гишүү юм би. Тэд нар дээр айгүй сонирхолтой жишээ гарч ирж байгаа аахгүй. Жишээ нь Латин Америкийн нэг оюутнууд ямар хөдөлгөөн хийсэн гэхээр манай сургуулиуд их сургуулиуд өөрөө авилгацсан байна. Одоо манай ч гэсэн харагддаг шүү дээ. Багш нэг мөнгө авдаг ч юм уу эсвэл ном зардаг ч юм уу те. Тэрийг нь худалдаж авснаар дүүн тавилдаг юм уу. Тэгсэн чинь манай их сургуулиуд авилгацсан байна. Тийм учраас бид нар нөгөө нэг энийг таслан зогсооно гэдэг өөрсдөө хичээл хаялт хийсэн байгаа аахгүй. Тэгээ хичээл хаялт хийгээд одоо бид нар авилгацсан боловсруулаар яваад авилгацсан ирээдүгэл бүтээн өөр сайн сайхныг бүтэхгүйгээд тэгээ нөгөө хэд чинь тийм бослого хийгээд тэгээд хичээл хаялт хийгээд тэгээ айгүй олон сургуулиуд нэгдээд тэгээд энэний үр дүн сургууль дотроо ерөөсөө тэр авилгын болон ямар нэгэн тийм ашиг сонирхлын зөрчлийн бүх юмыг хаасан тийм дүрэн батлуулж чадсан. Тэгээ би бас бодож байсан. Заримдаа нэг оюутнуудад амархан санагдаж магадгүй шүү. Номын амлалт үнгийн тавиулчих те. Гэхдээ үнэхээр бас иргэний эрх зориг гараад хэрвээ үнэхээр арай илүү дээр ирээдэг бүтээй гэж бодвол тэр багш тийм багш байгаа бол татгалзах, зоригтой хэлэх тэр нэлээд чухал санагдаа. Тийм учраас энэ багаас нь юм авилгын эсрэг юм уу эсвэл хүний эрхийн агуулгуудыг залуучууд түгэх нь аягүй чухал гэдэг. Тэгээ энийг яг нөө Азийн сан, Зориг сан, Мерсикор гэдэг ерөөхдөө нөө хамтарч нэлээд ажилтдаг байгууллагууд маань хийж байгаа. Тэгээд аягүй сонирхолтой чухал ингээд ирж байгаа байхгүй юу. Тэгэхээр сонь хөрхөн зурсан байгаа ч тий. Өөрөө өөрсдийнхоороо. Энийг нөгөө хийж явах бодож явах явцдаа ер нь бол ингэдэм байл л да хүнд ямар нэгэн нөлөөллийн одоо зан үйлийг нөөцлөгийг зүгээр нэг ингээд би хурж ирээд лекц тавьснаар юм уу эсвэл хин нэг очиод ярьснаар биш. Тухайн нэгдүгээр цансан, хоёрдугаарт оролцсны дараа тий тэгэнгүүт энийгээ зурхтаа боддог ч юм авилгал чи юу чинь тий авилгал бид нарт ирээдүйд ямар ашигтай ингээд ашигтай машиггүй юм уу бид нар авилгаас яаж татгалцсан ингээд бодож явах хооронд хэмжээнд судалгаа хийчих шүү дээ. Тий. Тийм учраас энэ оролцооны айгуу сонирхолтой санагдсан. Ерөнхийдөө Ганзигийн хэлсэн үг тэр үг л их чухал санагдтыг. Манай тэг клубын энэ төр тэмдэг дээр байдаг аахгүй. Өөрчлөлтийг хүсч буй өөрчлөлтөө өөрөөсөө эхэлгэж те. Одоо ямар нэгэн байдлаар хүмүүсийг өөрчлөх гээд ч юм уу те. Тэрнээс илүүтэйгээр өөрөө өөрчлөгдсөн тохиолдолд хүмүүс мэдэрдэг ер нь ойр авийн хүмүүс нөө чи ямар болсон те. Энэ их зөв боддог болсон байж үуч гэдэг юм уу. Энэ үзэл бодлыг чи хуваалцмаар байна. Хаана ингэж ярилцж байна, хаана ингэж сурж байна те. Тэгэхээр яг өөрөөсөө л эхлэх нь чухал те. Тэгээд ерөнхийдөө хүмүүс хэлсэн л байдаг. Бусдыг өөрчлөх бол магадгүй амархан те. Айгу мундаг лекц тавьдаг байж болно, ихтгэл тавьдаг байж болно, хичээл хийдэг байж болно. Өөрийгөө өөрчлөх хамгийн хэцүүгээд. Тэгэхээр өөрийгөө өөрчлөх их чухал. Тэгээд өөрчлөлтийн хаалга дотроос онгойдог гэдэг үг надад их чухал санагддаг. Тэгэхээр одоо ямар нэгэн байдлаар хичнээн сайхан лекц сонсоод яриа хийгээд ингээд байхаас илүү өөрчлөгдөхгүй юу гэдэг чи өөрөө шийднэ. Эрхэм зорилгоосоо хизээж ухралгүй үргэлж урагш тэмүүлж өөрийнхөө төлөө бас өөрөө бусдын төлөө өнөөдрийн нийгмийн төлөө зүрх сэтгэлээ зориулж яваа эрхэмсэг бүсгүй тань их амжилтыг хүсье.